Hello. За, Keydrop хамтран оруулж байгаа цуврал видеонуудын дараагийн дугаар тавтай морил. Бид нар болонгод Keydrop дээр юу хийж байгаа гингүүд тэгээ та нарын тархинд байгаа юм хийж байгаа. Тархин чинь тэгээ Keydrop гэдэг сайтн дээр одоо би тэгээ Sabra гэдэг case ийг ер нь бол 50 задлууд яах вэ? Ашигтай байгаа болов, алдагдaltaй байгаа болов, ашигтай байх, ашигтай, алдагдaltaй, тэр алдагдaltaй. Тэрийг чинь та нарын өмнө сурч шээ. За, тэгээд бичлэгэнд орцсон. Keydrop нь Counter Strike дотор байдаг case нүүдтэй адил case нээдэг loot box сайт юм. Та бүхэн үнэгүй case ээс эхлээд асар үнэтэй ч case нээх боломжтой байгаа. Өөрийн утсан skin ийг upgrader ээр сайжруулах болон skin changer ээр дуртай skin ээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчтэй хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS гэсэн promo кодыг ашиглаж 10% бонус, 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь бол 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Pirate Swap. Таны skin үүд нэг л хууч санагдаж байна. Унгаас нь эсвэл зүгээр л өөрчлөсөн skin ээс солих арга болохгүй л Pirate Swap-тай танилцсан. Солбороо skin үүдээ сонгоод авмараа skin үүдээ шууд ав. CDS promo код ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт, крипто ашиглаад шууд худлаад авчихсан болох юм байл шүү. За, Sabra case, 20 долларын case. Энэ чэнэс би одоо 50-ыг задлах юм бол 1000 доллар болно гэсэн үг. За, одоогийн байдлаар манайхан баланс 9855 та эхэлж байна. За, let's go. Fast mode. Go, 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 go. Йоо, ямар амар шанаа. Яй. Go, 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 go. За, энэ дотор болгон Medusa байгаа юм байна, Tiger Tooth байгаа юм байна, Autotron байна, Tiger Tooth байгаа юм байна, Fade байгаа юм байна, Wise байгаа юм. За, ер нь амар гоё юмнуудтай миний Joker mode оор задлахад амар дажгүй case авах гэж бодож байна. 3 дарсан. Оо! Анхны утга. 4 дарсан. 5 дарсан. 6 дарсан. 7 дарсан. 8 дарсан. 9 дарсан. 10 дарсан. My fucking God. What the fuck? 190% money back. 195% money back. I am cooking, boys. What the fuck? 1000 доллараар задлаад, тийм биз дээ, 1000 доллар задлсан биз дээ. Би одоо 10 дарсан. Тий. Тэгсэн 950 доллар ашиг, 943 доллар ашиг. That was fucking weird. Амар шалаа. Яа, Joker mode нь юу вэ? Юу 620 доллар вэ? What the fuck? 20 задлал 6200 доллар юм уу? Дарах уу? За, одоо өмнөөс ч дурч өгнө гэсэн чи дарна. Одоо нэрээд энэ дээр би гудрвал тэгээ бүр архич. Арх уухгүй л хаас. Come on. Please. Medusa, Butterfly, Karambit, M9. Wise. Okay. Хасах 1000 доллар. Хасах 33%. Come on. Come on. Come on. Come on. Butterfly. Яа, still хасах 900 доллар гэдэг чи юу юм бэ? 5151-ийг 51-ийг 90 туваа, үгүй, 60 туваагаар чинь 85% money back. Still байна, Butterfly-г унгаагаа тэгээд. Яа, Joker mode амар амар манай нэг дарахаас айд юм уу? Энэ бол амар шүү. Амар дэмий шүү, дэмий шүү. Оо, мань нэр giveaway рүү skin шүү дээ. Нэр өмнөх бичлүүдээр би giveaway рүү skin хийгээгүй юм шүү дээ. За, мань тэр case battle явж байхдаа giveaway рүү skin хий да. За, Sabra-гаас 10-ыг авсан. 10 case battle, нийтдээ 60 case задлагдана, 3 9 3. Тэгээ random bot нуудаа үзнэ. Код орж ирсэн. V1. Энэ хооронд болонгууд мань энэ ч тэгээ free skin үүд задлаа явж ирсэн. Тэгээд мань энэ ч giveaway юу их вэ? Ерөнхийдөө та нарын хүслээр бол тэгээ ер нь бол олон жижигхэн skin ий giveaway хүсээд байгаа штэ. Тийм болохоор мань ерөнхийдөө зүгээр энэ Sabra case нээсээ 10-ыг задлал, fast mode gas задлал. Come on. 64 доллар. Дахиад 40. Okay, энэ хоёрын нийлүүлээд 100 доллар giveaway. Нэр нэр өмнөх бичлүүдээр би яагаад giveaway юу юм бол өмнөх бичлүүдийнхаа giveaway нөхөд хийх үед үлээ. Ингээд play skin-ий giveaway. AWP болон AK-ны giveaway нийтдээ 106 доллар 269 ороход болдог баха. Болноо. За, ингээд шинэ giveaway чи. За, энэ giveaway тэгээ 2 доллар депозит хийх юм бол орж болно гэсэн үг. Өмнөх бичлэгнийхээ ч гэсэн giveaway нөхөөч үү. Том giveaway ч үү. Battle тус, battle тус, battle туссан. Yes! We lost. Угаасаа 200 доллар. Тэгээ 25% ашигтай case battle хожсноос хожоогүй юм дээр. Boys, case battle хожино хожигдно чинь 50 50. Аа, ийм муу ашигтай case battle хожоогүй юм дээр. Ягаад гэвэл манд араас нөө Joker mode хамаагүй үнэтэй battle явах болохоор зориуд хожигдгийг гэдэг байгаа байхгүй. За, 1000 долларын giveaway, boys. Энэ болонгууд 10 доллар депозит хийх юм болвол 400 орно, 10 доллар. 100. Тэгээс 10 доллар giveaway хаяа хаяа ингээд хийж яхан зөв юм байлээ. За, тэгээд ийм giveaway, тэгээд CDS promo код ишлээд giveaway-д оролцсон болвол Тэгээ ер нь бол та нар энэ хоолоос ахуулаад нийтдээ 18 мянга гаруй долларын ер нь бол giveaway оролцох боломжтой шүү. What the fuck? I cooked. I am God. 200 долларын case battle наас 6 нуглаад авна. I'm a literal god, man. 16200. Яа, энэ чи ингэхгүй, энэ чи зүгээр, энэ чи яг 50% зээл аваад яг 50%-аар нь тоглолт хийдүүлээ. Хоёр удаа case battle юм. Тэгэхээр ашигтай байх нарыг. Гол юм чинь турших штэ. Та нарын өмнөөс мань туршиж өгдөг case battle хийж байгаа штэ. Тэгээ мань хоёр удаа турш чадахгүй гэсэн байхгүй юу? Сая зээл авахгүй бол. Тэгээ сая 1100 доллар giveaway рүү чингүүд. Holy, I'm Bidino is cooking. I suck. I am cooking. We are cooking. We all cooking. More. Yeah, he is cooking. He is cooking. More. York is cooking. Ah, we are losing. Come on. Let us win. Boys, Bidino, Anon, CTS. Do something. Dead spin. Holy, зургуул аваг. Тэгтээ ог унах магадлал чи угаасаа л амар их л дээ. Butterfly and Aftronic. Oh my God, we are cooking. 30% давуутай. Тэнцсэн. Аагүй. Тэнцээгүй. Жогон зайгаа орцсон. Still зайгаа орж чадж байгаа. Still зайгаа орж байгаа. Жохон мяа утганууд унсан. Энэ ямар амар case вэ? Medusa Autotronic. GG. За л өлттэй монооч. Тэ, гуруулаа утганаач. Боловч. Oh my God, man, зээл аваагүй байсан бол double байсан байна. Тэгтэл яг хөө зээл авсан байна. Тэгээд 3100 долларын case battle д орчоод мөнгө double цсан байна. Okay. That's good. That's good. Дахиад зээл аваад дахина. Тэгэхээр одоо шүү дээ. Ингээд гоё ялтаад одоо ялагдах магадлалтай 50 50 шүү дээ, case battle гэдэг чинь. Тэгээ ялагдтаа, тэгээ зээл аваагүй ялагдчихвал гонигтай байхгүй юу? Тэгээд одоо угаасаа яг тэнцүү. Хожигдсон болонд маань арай тэгээ илүү үнэтэйгэр өцгөөс. Okay, Autotronic Anon is cooking. Яг 1700 доллар юм байна. Bats card юм байна л да. Бол factory base бод гоё явах. Okay, CDS cooking. Эва Cody Cody ороод ирсэн байна. Болж байна. Болж байна гэж одоо Cody орж ирэнгүүт л баярлалаа да. Манай Cody угаасаа аавра. Бидино Cody Том. Тэ, тэр Medusa. Хэлээ өстэй. Манай Cody бол нэрээ лаадгаа гэд. Okay. Жохон өмнөхөөс хамаагүй муу яваа те. Butterfly. CTS cooking. Өө, маань ихтэй өнөөдөр амар азтай байна. Манай энэ 6 бичлэг рекорд хийж гэхдээ би бүр үнэхээр л амар азтай байна. Зарим өдөр би бүтэн өдөрч байж гिचдээ шин. Oh yes. Тэгээ бичлэг хийж байгаа өдөр та азтай гоё л байна л да. Айл өдөртэй мунаа 3 утга. За, ядахнаа л нэг утга. За, ер нь бол нэг 70% ашиг. 70-аас явах их юм уу? Нэг 70 орчим хувийн ашиг илээ. Тэгээ эцсийн дүндээ бүүм 9000 хэдэн зүйтэй гэсэн санагдаж байна. 5000 гаруй доллар илүү хийсэн. Тэгээ giveaway дахиад ер нь бол giveaway нэмсэн. Хараатай. Дөнгөж нээсэн giveaway-д нэг хүн орчих, хоёр хүн орчих. Ямар амар юм бэ юу вэ? За. Тэгээ дараагийн бичлэгийг уулзсан. Уулзцгаая. Тэгээ бүгдэнд нь үзсэнд баярлалаа. Тэгээ like дараарай. Тэгээ дараагийн бичлэгээр уулзъя. Bye. Дараагийнх бүр том бичлэг шүү. Дараагийн бичлэг чинь нэлээд үнэтэй case юу лээ? 50 долларын case байгаа болов? 75 долларын case. Тэгээ 75 долларын Joker mod ыг мань дарж чадах юм бол мэдэхгүй байна. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Bye.